is my best friend Ali, and it's her birthday, so I'm here to celebrate her birthday. За сайн бацхан уу өглөөний минь. За харам нанаа. За өнөөдөр болохоор юу вэ гэхээр өнөөдөр миний төрсөн өдөр болж байгаа. Бид өнгөс сай усанд орчоод артрид өөрө бодох га зогсож байна. Тэгээд өнөөдөр юу хийх вэ гэхээр эхний ээлжинд Ирландд суралцах талаар өрсөн өдрөө болж байгаатайгаа холбогдуулаад нийгмийн хариуцлагын хүрээнд мэдээлэл хийчээ. Тэгээд тэрний дараа болохоор би төрсөн өдөртөө зориулаад тоор цахиалсан байгаа. Тоортой очиж аамаа. Намайг энэ хороо дээр Арина гэдэг нэрийг зүлгээ. Тэгээд миний өнөөдөр үзэл бодол хүмүүжэлтэй энэ бүхний надад алгасан эзэн аваа ёртой маш их баярлалаа. Хайртай шүү. Үргэлж миний төлөө натай байдаг хайртай зөндөө их хайртай шүү. Бүгдэнд нь маш их баярлалаа. I love you. Яс шилхалаад олноороо цогцох одоо 1-5-6-аас их биш. Тэгээд яах вэ? Би мастер бизнесээ удирдахын ангихаа 2 хүүхдийг уурсан. Ангиасаа 2 хүүхд. Дээрээс нь Ирландд нийлдэг 2 Монгол найз охин уурсан байгаамаа. Тэгээд ажлынхантайгаа тусдаа тэмдэглэн. Тэгээд өнөөдөр яварч исэн өглөөнөөс яаж маш их сэтгэл хөдлөл дүүрэн өдрөөс гой гой үгтэй мессежүүдийг хайртай дахны найз нөхдөөс авсан байгаа. Тэгээд аваас хамгийн инээчтэй өгөөдөдөө чинь хайр хүрэн тийм мэдлэгээ ирсэн. Ийм л алан нүдэн анжида ажилч хийгээнгүй юу лээ. Боо баахан лаагаар хийсэн. За би уншаад байгаа. Пастна. А ти мана аавын паст. Надруу яваас мессеж цаа. Аави ок наачи. Алаг нутэн наачи. Ажил чагу аачи. Аз чагу мессеж. Сөөл ли мэдгүрі е. Гэрэх нэгэ бүрс хайчда. Тэгээд. Ама гай өдрэ энэ тэгээд. Ма сүйт зайла намаг. Бидгүр орч. Урохим бадыг амгий овчээсэн чин намаг. Хайрачи. Чинана байж хэч алуу болсон. Ээ би бодон үзээ зогсчихсэн чи. Цанцараа ингэ томоо цэцэг барай гүрээд чинь тэгээ бүгд барай гүйсэн. За тэгээд хэдүүлээ штран дээрээс олчих. Temporary. Just 1 week. Oh, 1 week. That's amazing. Thank you. She's a
Indian artist, very famous girl in the India. Say something to Ari. Happy birthday, Ari. I'm asking now, what is it? I think this kid has chosen by Fatima. You? Oh, I wanted to take it. You know, he needs me because I wanted to take it. Really? Yeah, yeah. Guys, look at this pattern. It's our company. It's a bottle of the new one. It's a mini bottle of the new one. It's a mini bottle of the new one. Nigeria. Mini bottle of the new one. It's a mini bottle of the new one. It's a Англи хэлний курс юм байдаг байхгүй. Өглөөгөр хичээлэх англи хэлний курс, өдрөөр хичээлэх англи хэлний курс гэдээ хоёр байдаг байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө ихэнх ажлууд маань цагийн ажлууд байдаг. Одоо жишээ нь би чамар жишээ авах гэж юу гэдэг галтагаанд аятаагаа угаадаг хүн кипи хийний гэж бодход болохоор жиний хичээл өглөөгөр байх юм бол чи тухайн байгууллагынхаа одоо ажиллаж байгаа ресторанынхаа менежертэй яриад ингээд цагаа болохоор өдөөс хойш авах боломжтой байдаг. Юу цагийн ажлууд маш их байдаг учраас ажилд орсон тохиолдолд ажлын цагууд ингээд цалигдаад өөрийнхөө боломжит цагаар ажиллах гэдэг авах боломжтой байдаг шүү. Өглөөгөр ч байгаа, оройгоор ч ажил болно. Тэ. А хэмт сурвал үнтэй сурвалын чанарын ялгаа хэрэг гэдэг аймар. Аха. Асуусан. Хилний бэрхшээл зөндөө. Сорлогоо яа дий, орчинд нь ирэхэр чи гараа заяа дэлгүүр ороод болио нэг тамиг авахын авьяа гэж хэлхийн тохиолдолд чамд англи хэл ярьдаг шүү дээ. Чиний ингээд алхам, орчин, иргэн тойрон уулзаад нэг хүнтэй нэг үг солиход хамгийн гол нь үнэхээр хэл сурыг гэсэн бодолтой хүн ирж байгаа. Одоо юу гэдэг гадаад оюутнаатай нэг байранд ороод эсвэл тустай ганцаараа байранд ороод тэгээд ингээд гадаад тутаа ажиллах тим ажил хийсэн. Аа гадаад байгаа хүн болгон англи хэл мэднэ байхгүй. Яагаад гэвэл тийч хэл сурна гэдэг чинь тухайн хүнээс тодорхой хэмжээнд хичээл зүтгэл шаарддаг наа. Тэгээд зүгээр би нэг ави өгье гэсэн тийм л хэлтэй тэгээд ерөөс өөрөөс хичээл зүтгэл шаард гарахгүй бол англи хэл хийх үү? Орчинд нь байгаа. Тэгэхээр чи өөрөө маш тийм өсөл сонирхолтой ирэмэл зүйлтэй би ерөөс хэл сурна гэд өөр өөртөө челленж үсэх нь шүү дээ. Тийм тийг гой гадаад найзууд гадаад найзууч амар хэл сурах гэж байна. Тэгэхээр яг ярилцаа юу гэдэг спорт таас түрээ. Тэгээ
анхнаасаа одоо та яг Ирландд ирээ гэж бодож байгаа тохиолдолд бол хэлийг хаан сурж болно гэсэн чинь нэг үүш ирээ шууд интермедиат төвшнэс ч юм уу хичээлтэй суугаа авчих юм бол яаш тээ чинь бас мөнгөө хэмнэ штэ заавал хэлний курсээ дахин дахин сунгаад авах шаардлагагүй. За би түүгээсээ гаднаас өдрө тэмдэглэжээд орж ирлээ. Тэгээд төсөө өдр дээр маш их хэмжээ шүүгээд тэгээд нэг олон бэлэг задлаа сүйдээ. Ганц одоо нэг спешиал бэлэг, онцгой бэлгээ би задлаж хамжаагүй маа. Яг олон хүн юм. Тэгээд одоо аймачиха unboxing байх гэж байна. За тэгээд би хийдин бэхээр аймэн айваач тухаад тэгээд голд өгдөг юм байна. Пинк гол, гол пинк гэж байна. За би хамтдаа задлж үзье. За ямар ч хэсэн сая ингээд цагныхаа цагаа богинтай зүүж үзлээ. Маш хөнгөхий юм байна. Тэгээд нөгөө босоо цагийг бодвол одоо энэ грамын хэдийн мөлөө маш хөнгөн ухаалаг цагтаа болсон нь маш их баяртай. За тэгээд миний төрсөн өдрийн бэлгийг ерөөхдөө иймэрхүү байлаа. Тэгээд миний төрсөн өдрийг намайг хүндэтгээд ирсэн бүх найз нөхөд одоо минт хүрэлсэн бүхий л хүмүүстээ баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Тэгээд хэрвээ одоо таны төрсөн өдөр утахгүй болох гэж байгаа бол ямар ч юм хайртай татныхоо хүмүүстээ аз жаргалтайгаар тий. Ер нь ямар бэлэг энэ төр ерөөсөө гол нь биш шүү. Хамтдаа гоё нэг өдөр орой сайхан яриа хөрнүүлээд хоол идээд суух шиг тийм аз жаргалтай зүйл гэж байхгүй. Миний инстаграм текст ирсэн чинь шууд мессеж ирж байна ингээд. Хэрэв миний бичлэг даалгах юм бол намайг subscribe дарж and follow хийгээд симжээрээ. За тэгээд дараагийн блогоороо эргээд бол зүтгүр баяртай.